Хэрхэн үзэгч та бүхэндээ өдрийн мэнд хүргэе. Их сургууль ярилцлагын маань ээлж дугаар эхэлж байна. Миний өнөөдрийн зочноор шинжлэх ухааны технологийн их сургуулийн багш Түүхч Инхбат ирсэн байна. Танд өдрийн мэнд хүргэе. За өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр Туркийн ерөнхийлөгч Эрдоган Сирийн нутаг дэвсгэрдэх Курдийн босгочдээсэг өргөн өрөөтэй ажиллагаа явуулна гэж. Энэ бол 3 хоногийн өмнө мэдэгдсэн. Ер нь бол хилийн орчим танкууд цэргүүдээ нэлээ бөөнөр нь татаад ирүүлсэн байгаа гэж мэдээлэл гараад байна л да. Яагаад Эрдоган Сирийн нутагт цөмөрч орох гээд байна? За энэ дээр бол юу вэ? Яагаад тэгэхээр Туркийн засгийн газрын зүгээс бол 2016 онд пиратын хамгаалалтын операц гэдэг ийм операц бол хийсэн. Тэгээ энэ операцийн үр дүнд бол Туркийн цэрэг бол одоогийн Сирийн нутагт бол орсон. Тэгээ тэнд бол ойролцоогоор бол 2000 орчим километр газрыг бол үндсэндээ чөлөөлөөд тэнд бол одоо Туркийн цэргийн хүчин бол тэнд бол одоо байрлаж байгаа. За гэтэл бол тэр үед бол Турк Америкийн харилцаа бол бас нэлээд бол аятайхан бол байсан. За ер нь бол Дональд Трамп одоо юу гэдэг Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчөөс сонгогдож гарч ирэхээс өмнө хүртэл одоо юу гэдэг сонгуулийн ажиллагааг явуулж байхад бол бас исламын шашинтай улсууд бас нэг хатуу хөтөөг хэлсэмнүүд бол байгаа. За тэрэнд нь бол бас Туркийн олон нийт бол бас нэлээд бол имзэглсэн. Яагаад тэгэхээр Трампын өөрийнх нь одоо хувийн одоо эзэмшлийн одоо бизнесүүд болох одоо сүлжээч буудлууд гэх юм бол одоо Стамбул, Анкара хотуудад бол бас байдаг. Тэгэд энэ бүгдөөс болоод ер нь бол Трамптай бол ер нь Туркийн ард түмэн бол бас Трампт бол тийм итгэл үзүүлэх тэр хандлага нэлээд бол багассан. Гэтэл бол сая яасан бэ гэхлээр бол одоо Сирд бол Оросын нөлөөл Оросын цэрэг хүчин байна. Америкийн 2000 орчим цэрэг бол байна. За Туркийн цэрэг байна. За Ираны цэрэг бол үндсэндээ Сирт бол одоо ингэ байлдаж байна. Тэгэд сая Америкийн төрийн нарийн бичгийн дээр Тейлорсон сая өчигдөр уржигдөр байна уу да. Канадын Ванкувер хотод болсон гадаад яамны сайд нарын зөвлөлт уулзалт бол болсон. Тэгээ уулзалтын гол асуудал нь юу байсан гэхээр яг хойд солонгосын хямралыг бол ярьсан. Гэхдээ бол тэнд бол Туркийн гадаад яамны сайд Чавушоолу бол очсон. Тэгээ тэнд ямар асуудал гарсан бэ гэхээр Америк бол одоогийн тэр Сирийн нутгийн одоо Турктэй хэлцэлгээ 3 бус нутг 3 хотын хот байгаа. Нэг нь бол Мембич гэдэг нэг юм хот. Нөгөөх нь бол Априн, нөгөөх нь Идлиб гэдэг ийм 3 хот байгаа. За тэгээ энэ 3 хотод ойролцоо бол нэг 30,000 орчим тийм зэвсэгт Курд голдуу үндэстнээс бүрдсэн тийм зэвсэгт хүчнийг бол байгуулнаа гэсэн ийм яриаг бол үндсэндээ Америкийн тал бол гаргасан. За үүнийг бол Туркууд бол одоо маш хатуу бол эсэргүүцсэн. За Туркийн ерөнхийлөгч Таyyip Erdogan бол одоо бидний хэллийн дагуу одоо ямар нэгэн дахин террорист одоо тийм бүлэглэлтэй одоо адилхан террорист тийм хүчин байгуулах нь бид тэр хүчнийг төрхөөс нь өмнө одоо багалзуурдаж одоо устгах болно гэдэг бол одоо хатуу бол мэдэгдчихсэн. Тэгээд энэ нь бол Туркийн хувьд бол их тийм эмзэг ийм асуудал байна. Тэгээд бол Америкийн төрийн нарийн бичгэн Тейлорсон бол тэр Канадаас Ванкувероос буцахдаа бол 3 удаа мэдээлэл хийсэн байна. Тэгээ эхнийх нь бол Канадаас яг буцахдаа бол мэдээлэл хийгээд за тэнд бол ерөөсөө энэ асуудлыг бол нэгдүгээрт бол их буруу ойлгосон байна. Хоёрдугаарт бол буруу тайлбарлаж байна. Гуравдугаарт бол энэ худлаа тайлбар бас ингэ яваад байна. Бид нар бол Туркийн хилийн давуу ямар нэгэн цэргийн хүчин бол одоо байгуулахгүй. Ямар нэгэн хил хамгаалах бас тийм цэргийн хүчин бол байгуулахгүй. Бид нар одоо Сирийн иргэний дайн бол 7 жилийн иргэний дайн бол одоо Сир иргэний дайнд нэрвүүдээ одоо шувтрах тийшээ бол хандж байна. Тэгэхээр тэр ислам улсыг дахин амьдруулахгүй тулд бид нар бол тэр нутгийн иргэдэд бол одоо юу гэдэг цэргийн боловсрол одоо зэвсгийн тусламж үзүүлээд нутгийн иргэдэд бол одоо өөрийгөө хамгаалах тийм болцоог нь бол хойрлуудад ажиллаж байна гэж ингэж үл хэлсэн ба. Хэлсэн тийм. За тэнгуүтээ Америкийн нэгдсэн улсад очингуудаа тэр Стэнфордын их сургуулийн нэг институт дээр очиж бол үг хэлэхдээ бол Туркийг бол бид нар одоо маш сайн ойлгож байна. Туркийн одоо Туркд бол энэ эмзэг гэдгийг бол бид нар маш сайн ойлгож байна. Гэхдээ туркууд маань одоо юу гэдэг бас энэ асуудал дээр зөв зүйтэй байр суурь илэрхийлээд мэдээлэл хийх хэрэгтэй шүү гэсэн ийм зүйлийг бол бас хэлсэн ба. Дараа нь бол Пентагон дээр очиод бол Тейлорсон бол ер нь бол бид нар бол одоо Сирийн иргэний дайн бол одоо төгсөж байна. Гэхдээ энд бол бид нар бол одоо Сирийн одоогийн удирдагч Башар Асадыг бол одоо засгийн иргэнээс буулгах асуудлыг бол бид нар одоо ингээд дипломат шугамар бол одоо шахаад бол явж байна.
Гэхдээ энэ асуудал дээр бол маш төвчээртэй хүлээгээс аргагүй юм аа. Башар Асадыг бол бид нар бол тийм хурдан буулгаж бол чадахгүй гэдгийг бол хэлсэн. Тэгээд Сирийн асуудал дээр бол одоо Америкийн гол байр суурь бол бид нар бол Сирт байгаад Ираны оролцоог бол одоо багасгах тал дээр бол голлон анхаарна гэдэг бол ингэж хэлсэн байна. Тэгэхээр яагаад гэвэл энэ бол өнгөрсөн 7 хоногийн сүүлээр гарсан мэдээ шүү дээ. Тэгэхээр яг Пентагон ч юм уу тэрний департамент энэ талаар мэдгдэл бол хийгээгүй. Энийг өгөхөр 30 мянган хүнтэй хил хамгаалах хүчил гэдэг юм л да. Бол армил гэсэн үг шүү дээ. 50% нь бол арабууд байх юм байна. Сөрөг хүчний Сирийн арабууд 50% нь курдүүдээс нэгдсэн байх юм. Гэсэн юм ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр Туркийн хилийн дагуу байгаа нэг курдүүдийн амьдардаг тэр бүс нутаг. Тэнд бол Туркийн хилийн дагуу курдүүдээс гадна бол туркменууд бол амьдарч байгаа. Яг туркменууд бол амьдарч байгаа. Тэгэхээр тэнд бол арабууд гэхээсээ илүү курд, турк хилтэнгүүд бол зөнгөлдөг тийм бүс нутаг байгаа. Тэгээд одоо бол Туркийн олон нийт за Туркийн одоо улс төр судлаачид геополитик судлаачдын дунд ямар яриа гарч байна гэхээр бол за бид нар бол одоо тэр Африн бүсл бол одоо цэрэг оруулъя. За тэгвэл энэ л бол цэрэг оруулахад бол энэ үл ерөөсөө нэг өдрийн л ажил гэж хэлж байгаа. Энд цэрэг оруулаад Туркийн цэргийн хүчний хяналтыг тогтооход бол энэ ерөөсөө нэг л өдрийн ажил. Угаасаа тэнд бол цэрэг айран бол бэлэн байна, хилдээрч байна. Сирийн дотор ч гэсэн Туркийн цэрэг айран бол үнцэнд бол байна. Энэ бол нэг өдрийн асуудал. Ийшээ бол өчигдөр бол хүнд их буугаар бол Туркийн айран бол хүнд их буугаар бол гал нийсэн бол байна лээ. Хүнд их буугаар бол аль хэдийн гал нийцсэн. Гэтэл бол нөгөө нис хүчин оруулах тухай асуудал ярьж байгаа. Байлын нис хонгоцнууд. Гэтэл бол энэний одоо Африкийн энэ курдын одоо амьдардаг энэ агаарын орон зайд бол Оросууд бол хяналттай бол тавьж байгаа. Оросууд бол хяналт тавьж байгаа. Тэгэхээр бол Оросуудаас зөвшөөрөл авахгүйгээр бол энэ ажиллагаа бол бүтэхгүй шүү гэдгийг бол Туркийн зарим одоо судлаачид бол бас хэлсэн байлаа. Жишээ нь бол Бэлкэн их сургууль дээр болсон тэр бас think tank маягийн ярилцлага дээр бол бас тэр Бэлкэн их сургуулийн судлаачид бол бас хэлсэн байлаа. Оросын онгоцыг Туркууд унгаац асуудал байна шүү дээ, тийм. Тэгэхээр бол яг Орос Туркийн харилцаа бол одоо сүүлийн үед бол маш хурдцтай дахин сэргсэн. За Оросын онгоцыг унгаасны дараа бол хоёр улсны харилцаа бол нэлээд одоо бас хүүтэрсэн. За түүний дараа бол бас нэг эмгэнэлтэй юм болсон нь үүдийг Анкара дахь Оросын элчин сайдыг бол бас Туркийн радикал үзэлтэй залуу одоо буудаж алсан. Одоо ийм эмгэнэлтэй үйл явдал болсон. Тэгээ үүнээс хойш бол хоёр улсын харилцаа бол айгүй мундаг одоо төвшөнд бол дахин гарч иж одоо хөгжсөн. Одоо бол ерөөсөө Туркийн одоо гол ойролт орнох гол түнш бол одоо Орос, Иран хоёр бол байж байгаа. Тэгээ өнгөрсөн оны 5 сард бол Казахстаны нийслэл Астанад одоо дөрвөн талд уулзалт бол болсон шүү дээ. Тэгээ энэ уулзалтаар бол Иран, Орос, Турк гурав юу тохирсон бэ гэхээр одоо тэр курдуудын асуудалтай байгаа тэр гурван бүс нутаг байгаа одоо Африн, Минбич, Идбил гэдэг. Тэгээ Идбилийг бол энийг бол ерөөсөө одоо зэвсэггүй одоо гал зогсоо энэ Идбилд бол гал зогсоогоод гал зогсоосон тийм одоо зэвсэггүй бүс болгоё гэдээ бол зарлцсан. Тэгээ энд бол бас туркуудын ач холбогдол өгөөд байгаа юу гэхээр бол хэрвээ энд мөргөлдөөн дамжираад энэ хотын ойролцоо мөргөлдөөн дамжираад ингээ явах юм бол одоо Туркт бол дахиад 2 сая одоо цагаач бол энэчнээс Туркийн хил рүү нэвтэж явах төрсөн яг бэлэн байгаа талтай байна. Тэгээ энийг л одоо зэвсэггүй мөргөлдөөнгөө тайван байлгаж ижил тэнд одоо цагаачдыг бол бас нутагтан тогтоож барих тийм Туркийн бодлого бол бас явагдаад байна. Ерөнхийлөгч Эрдоган хэлтгэлтэй. Америк нэгдсэн улс биднийг хамгийн үнж холбоотно гэдэг. Гэхдээ бидний дайсныг бас зэвсэглэн бэлтгэхэд байна. Ийм одоо хоёр үзүүртэй бодлого байж болохгүй гэж нэлээд бухимдалтай байна. Ер нь бол Туркийн гол эмзэг асуудал бол ерөөсөө Курдийн асуудал байж байгаа. Курдийн асуудал бол хамгийн эмзэг асуудал. Оросын онгоцныг бөмбөгцсөний дараа ч гэсэн Оросууд бол шууд Курдийн бүс нутагт бол нисдэг тэргээр зэвсэг хүнс шууд зэвсэглэх ажиллагаа бол явуулсан. Энэ бол эргээд туркуудад бол маш одоо хүнд ийм туссан. Одоо бол Америк бол яг иймэрхүү байдлаар бол үйл ажиллагаа бол явуулах гэж байна. Курдын тэр бүс нутагт бол бас тийм цэргийн хүчин одоо байгуулах ийм ажиллагаа явуулж байгаа. Энэ нь бол тэгээд Америк бол туркуудын бид нар бол ойлгож байна гэж Тейлорсон бол хэлсэн. Бид нар бол Туркид бол энэ хүнд гэдгийг бол ойлгож байна. Гэхдээ энэ дэр бол одоо хамтарч ажиллая. Тэгээ өнөө өглөөхөн одоо Америкийн төрийн департаментын хэвлэлийн төлөөлөгч бол хэлсэн болов юм лээ. Одоо туркуудыг Туркийн засгийн газрыг Анкараг одоо ийш нь одоо ямар нэгэн цэргийн ажиллагаа явуулахгүй байхыг одоо уриалж байна.
Энийг бол Анкара Курдийн одоо энэ бүс нутагт цэргийн ажиллагаа явуулж байхаар тэр ислам улстай одоо байлдаач гэж уриалж байна гэсэн ийм мэдээллийг бол Америкийн төрийн департаментын хэвлэлийн албаныхан бол одоо хийсэн бол байна лээ. Тэгэхээр бол энэ асуудал бол нэлээд бол хурцдсан. За Туркуудын хувьд бол энэ бол дипломат шугамарч гэсэн Туркуудын дээр маш хүчтэй бол ажиллаж байна. За Туркийн ерөнхийлөгч одоо Таyyip Erdoğan бол өөрөө бол одоо нэгдсэн улсны байгууллагын ерөнхий нэрийн бичгтээ бол уцаар ирсэн байл байна лээ. За одоо жишээ нь Туркийн зэвсэг түвшний ерөнхий хамгаалагч бол НАТОгийн тэргүүнтэй бас уцаар ирсэн. Одоо энд бол дэмжлэг үзүүлээч гэсэн. За Туркийн гадаад явны сайд Чавушоглу бол одоо Америкийн төрийн нарийн бичгийн дарагтай уулзсан. Оросын одоо гадаад явдлын яамныхантай бас уулзахаар хөөцөлдөж байна. Тэгээ энд хамгийн гол нь Оросоос зөвшөөрөл авах хэрэгтэй гэдэг юм асуудал ус ингээд бол яригадаад ингээд бол явж байна л да. Тэгэхээр Туркийн зэвсэг түвшин бол НАТОгийн бүрэлдэхүүний улс орнуудаас Америк нэгдсэн улсын дараа ордог бичдэг л дээ хэвлэлүүд төр. Тэр нэг байлдааны цохилтох чадвар нь яриад байна л да. Туркийн зэвсэг түвшин хэр хүчтэй. За Туркийн зэвсэг түвшин бол одоо НАТОгийн бүрэлдэхүүнд бол байдаг. НАТОгийн бүрэлдэхүүнд байгаа одоо Америкийн нэгдсэн улсын дараа 2 дугаарт ордог одоо юм зэвсэг түвшин шүү дээ. НАТО дотроо бол. За Туркийн зэвсэг түвшин бол ер нь бол байнгын бэлтгэлтэй одоо бол манайх нар хэлдэг нөө дарийн утаа өмнөртдсөн ийм цэрэг арим. Тэгэхээр өөрөөр хэлбэл Туркийн зүүн талд бол тэр ПКК гэдэг нэрлээд байгаа. Тэр Курдийн босгочтой бол ер нь Туркийн цэргийн хүчин бол байнга л байлддаг. За тэгэхээр бол Туркийн цэргийн арим бол нэлээд бол хүчрхэг. Хэрвээ тэр Туркийн цэргийн арим тэр Африн гэдэг. За тэгээд дараа нь тэр Мимбачи гэдэг тийшээ ороход бол ер нь бол өөртөө бол нэг өдрийн л ажил хийж байгаа. Тэгэхээр энэ бол өмнөх одоо тэр пиратын одоо хамгаалтын хөдөлгөөн гэдэг энэ операцаар бол энэ бол өөрийнхөө хүчийг бол харсан. Тэнд бол одоо бол 2000 км-ийг газар нутгийг бол үндсэндээ чөлөөлөөд Курдийн тэр бүс нутгуудыг бол одоо бас ингээ хооронд нь одоо завсрын гүпр бүсүүдийг бол бий болгоод байгаа байхгүй. Тэднийг хооронд нь нийлүүлэхгүйгээр одоо тэр олон Курдуудын бүсүүдийг хооронд нь нийлүүлэхгүй. Тийм бүс нутгуудыг бол одоо үндсэндээ бий болгох гол ингэж үл ажиллаад байгаа. За зүгээр Оросуудын хувьд бол бас их сонин Путин бол одоогор бол ямар нэгэн мэдгэл бол одоо хийгээгүй байна. Тэгээд бол ер нь барууныхан болоод Туркууд одоо Иран ч гэсэн бол энэ тал дээр бас нэлээд анхааралтай бол харж байгаа шүү. Оросуудын хувьд бол Оросын дуумын тэр олон улсын харилцааны хороо гэж үүдэг. Тэр хорооны гишүүн Узбек гаралтай Владимир Хингиланийг дуумын гишүүн байна. Тэгээд тэр бол хэлсэн байлээ. Америк бол одоо энэ Курдуудыг ингэж зэвсэгдэх нь бол Сирийн хямралыг бол улам л одоо муутгана. Энэ бол нөхцөл байдлыг дээрцүүлэхгүй юм үйлүүд ажиллагаа болно гэдгийг бас Оросын дуумын гишүүн бол одоо бас мэдгдсэн бол байна лээ. Өөрөөр бол Оросоос бол ямар нэгэн тийм мессеж бол ирээгүй. За тэгэхээр Оросын тэр Россия Известия гэдэг хэд хэдэн сонин дээр бол бас яг энэ асуудалтай холбоотой нийтлэлүүд эднэр бол гарсан юм байна лээ. Тэгэхээр ерөнхийлөгч Эрдоган хэлдэг. Ялангуяа 15 оноос хойш л яригдсан 2 жилийн хугацаанд яригдж байгаа цагаачлалын асуудлыг ерөөсөө Европын холбоо руу нэвтрэх тэр урсгалыг Туркус зогсоосон. 2 сая орчим дөрвөгч амьдарч байна. Гэтэл Туркийг Европын холбоонд элсүүлэх үйл явц одоо ч гэсэн. Ер нь сүүлдээ өөрөө баг Туркус Европын холбоонд элсэх нь түүлийн зорилго биш гэд хэлсэн байсан тийм. Тэгээ ер нь бол тэр нэг хэсэг бол ер нь бол одоогийн ерөнхийлөг Tayyip Erdoğan-ыг бол ерөнхий сайд байхдаа ерөнхий сайдэр бол 12 жил бол ажилласан юм шүү дээ тийм. Тэгээ ер нь эхний жилүүдэд бол Европын холбоонд элсэх талаар бол нэлээд идэвхтэй бол ажилласан. Засгийн газрын кабинетд нь бол Европын холбоонд одоо элсэх асуудлыг хариуцсан бүр сайдын албан тушаалтай сайдын одоо тийм юу бол байж идэг эрх үүрэг бол байж идэг. Тэгээ ингээд бол нэлээд бол хөөцөлдсөн. За гэтэл бол энэ ойролт оронд Сирийн хямрал, за тэгээд дээр нь бол Иракийн хямрал гээл ингээд юм хямралууд ингээд Арабын хаврын одоо хувьсгалууд бол ингээд дараалаад бол ингээд гарсан. Тэгээ энд бол хүссэн үсээгүй Турк бол татагдаж бол орсон. Яагаад тэгэхээр бол нэг бүс нутагт бол байна. Тэгээ энд бол нэгдүгээрт энэ бүс нутгууд байгаа энэ хямрал болоод байгаа газарт Туркууд бол хоёр зүйлээр бол холбогдож байгаа. Нэгдүгээрт бол шашны үед бол холбогдож байгаа. Одоо исламын шашинтай одоо энд бол сүннит шиитийн одоо хоорондын урсгал хоорондын мөргөлдөөнч хүртэл бас тэнд бол гараад байна шүү дээ. Энд бол хүссэн үсээгүй шашны хувьд бол Турк бол одоо холбогдохоос өөр арга бол байхгүй. Хоёрдугаарт бол угсаатны хувьд бол холбогдож байгаа. Тэгээ яагаад гэвэл яг энэ ойролт орондын энэ одоо тэр Идбил, за Африн гэдэг Мембачи, за тэгэл одоо Алеппо хотод нэргээл ингээл байна шүү дээ тийм ээ. Энэ бүс нутаг бол үндсэндээ бол эртнээс нааш одоо Турк, Курд, Араб
персүүдийн одоо ингээд хоорондоо холидож амьдардаг ийм бүс нутаг. Тэгэхээр одоо энд бол бас угсаатны асуудал бас яригдаад байгаа. Туркууд бол одоо юу гэдэг тэнд байгаа туркменууд их бол одоо их соёлын хувьд бол үндсэндээ тун ойролцоо шүү дээ. Бараг л одоо их ойролцоо. Тэгээд тэднийг бол бас бид нэр бол угсаатны хувьд бол бас дэмжих одоо тийм бодлогыг бол бас ингээд явуулаад байгаа. Тэгэхээр ч өөр арга бол байхгүй. Яг тэгэхээр бол хуучин бол одоо энэ Сирийн хямрал болохоос өмнө Турк Сирийн хил бол ер нь бол хамгийн тайван хил. Хоёр орны иргэд бол харилцсан одоо бие биенийхээ нутагт бол одоо чөлөөтэй нэвтэрдэг. За тэгээд Сирийн нутагт байгаа тэр тосгодууд бол турк хэлээр ярьдаг, турк тосгодууд бол байж байдаг. За Иран ч гэсэн бол юу гэдэг нь Туркийн нөлөө бол бас нэлээд их. Одоо юу гэдэг нь Тбризээс гараад нэг 2 цаг автобусаар явбал Техранаас гараад нэг 2 цаг автобусаар явбал одоо зүүн тишээ явбал Испахан тэгэл Азербайджаны нутаг болчихж байгаа байхгүй. Тэгээд энэ буугаад ярихад бол бүх юм одоо туркээр ярина, турк соёл, турк хэл эдгээр бүгдээр байна. Гэтэл бол Туркийн зүүн тал руу ингээд явхлаар бол курдууд бол персийн хэлээр бол ойролцоо, перс соёлын нөлөөнд бол байдаг. Тэгээд ийм олон янзын угсаатнууд холилдог ийм бүс нутаг байна. Тэгэхээр Дональд Трампын шийдвэртэй холбоотой өөрөөр Иерусалимыг Израилийн нийслэгээ зарлалцсан. Энийг ислам ертөнцийн хүлээн зөвшөөрчих юм бол цаашаа явъя л гэж яриад шүү дээ. Үүний эсрэгээр Дональд Трамп Стамбулд Исламын улс орнуудын байгууллага дээд хэмжээний уулзсан байгуулад Иерусалимын зүүн хэсгийг Палестины нийслэгээ зөвшөөрч яваа. Бүгдээрээ тийш нэлж сайд юм аа шилжүүлээ гэж ярьсан шүү дээ. Яагаад ингэж вэ? Тэгэхээр бол одоо Туркийн ерөнхийлөг Таyyip Erdogan бол бас юу өөрийн орныхоо ерөнхийлөгчөөс гадна тухайн бүс нутагтаа бол юу гэдэг исламын шүтлэгтэй ард түмнүүдийн дунд бол бас хүлээн зөвшөөрсөн яа харахгүй том лидер бол болчлоо л доо. Энэ хүн чинь бол 12 жил ерөнхий сайдын албан тушаал хашсан. Дараа нь одоо бол үргэлжлүүлээд ерөнхийлөгчийн албан тушаалыг бол хашиж байна. Тэгэхээр бол энэ одоо юу гэдэг Туркийг тойрсон тэр бүс нутагт бол Эрдоганыг одоо дэмждэг тийм ээ. Тийм одоо бас ард түмэн ислам шашинтай араб, перс одоо юу гэдэг курд, турк гэдэг ийм олон ард түмнүүд бол Эрдоганыг үнцэнтэй бол дэмжиж байгаа. Нөхөр бол одоо яалтчгүй бол одоо тухайн бүс нутгуудын лидерийг аваад үзэхэд бол лидерүүдийг аваад үзэх юм бол насны хувьд, туршлагын хувьд одоо олон жил төр барьсныхаа хувьд бол ер нь бол бараг л хамгийн дээгүүр бичигдэхээр ийм хэмжээний лидер болсон. Тэр нь Америк нэгдсэн улс баруунтай гэсэн харилцаатай тийм. Тэгээд дээр нь бол юу гэдэг баруун Европын холбоо, дээр нь Америк нэгдсэн улстай маш сайн харилцаж болж чаддаг. Ер нь өөрөөр хэлбэл ойролт орнуудын тэр орнуудыг одоо баруунтай гол холбогч нь гол гүүр нь бол үндсэндээ бол Анкара болоод байгаа байхгүй. Тэгэхээр Эрдогааны хувьд бол одоо яалтчгүй бол одоо хүчтэй тийм лидер бол болсон. Тэгэхээр бол одоо ойролт орнуудад Америкийн хүчийг одоо сөрөх тийм лидер гэвэл одоо бас л Эрдоганыг л тойрон хүрээлэхээс өөр арга бол үндсэндээ бол байхгүй. Тийм учраас бол тэр Стамбулд одоо хийсэн тэр Палестины газар нутгийн хүлээн зөвшөөрчээ гэдэг нь бол жам усны л одоо нэг юм байна. За дээр нь бол энэ бүс нутгийн хувьд бол нэг тийм онцлог юм бол байгаад байгаа. Юу гэхээр бол тухайн бүс нутаг өөрөө бол одоо юу гэдэг нэг сүүлийн хэдэн зуун жил ер нь бол нэлээд байнгын л одоо жишээ нь бол би аягүй сайн санаж байна. Монгол Улсын боловсролын их сургуулийн профессор Чунтын Болдбаатар бол 97-8 оны үед байна да. Ард ирэх сонин дээр бол тийм персийн булангийн талаар бол бас юм хөтэлдэг байсан. Тэн дээр бол персийн булан бол дайны даалгахтай булан эдэр гэж үл нэрлэж ирсэн байхгүй. Тэгэхээр бол ер нь бүс нутгийн түүхэн дээр хүртэл ингээд байнгын дайн бол болж идэг. Тэгэхээр бол дайн болохоор бол нөгөө хүмүүсийн дундад наслт бол их багасчихж байгаа. Дундад наслт аюу бага болно. Тэгэхээр бол нөгөө хиний Хайдингтоны номон дээр бол соёлын хөгжлийн мөргөлд ингээд альва нийгэмд бол юу гэдэг нэг 25-аас доош насныхан одоо юу гэдэг нэг 30-аас 40% болоод ирэхлээр бол нийгэм бол өөрөө тийм хөдөлгөөнтэй болдог гэж. Тийм ээ. Өөрөөр хэлбэл нөгөө энэ төлөвшөөгүй залуучууд бол одоо тийм улс төрийн хөдөлгөөн, янз бүрийн хөдөлгөөн гаргахад бол юу гэдэг гол түлхэх хүч нь бол болоод ирдэг. Яагаад тэгэхээр эдгээр чинь бол бас үзэл бодлын хувьд төлөвшөөгүй. Дээр нь эдгээр залуучууд бол ахмад уяасаа суралцахаасаа илүү хажуудлынхаа найз нөхдөсөө гол одоо тэр үзэл баримтлал гол одоо юу гэдэг түлхэгч хүчээ бол авч яадаг. Тийм хөдөлгөөнтэй. Тэгэхээр бол одоо Турк, Иран гэл одоо энэ бүс нутгийн ингээд ахлаар бол хүн амынх нь одоо юу гэдэг насжилтыг аваад асар залуу үндэстэн байхгүй. Аюу залуу. Ер нь бол хүн амын дийлэнх нь л бол дандаа л 25-аас доош насны залуучууд. Одоо хүн амд нь одоо юу гэдэг 30%, 40% хүртэл ингээд эзэлж идэг. Тэгэхээр энэ нийгэм бол өөрөө тийм хөдөлгөөнтэй.
тийм савлгаа бол ихтэй ийм. Тэгээ ийм савлгаан дээр бол юу гэдэг ямар нэгэн одоо шашны фундаментал үзэл юм уу, улс төрийн одоо тоглолт ч гэдэг юм уу, эсвэл одоо гадны улс орнуудын одоо хийсэн одоо улс төрийн хувьсгал экспортлох ч гэдэг юм уу. Энэ бол их тийм боломжтой бол харагдаад байна. Таатай хөрсөн бол болж өгöd. Сая Ираны асуудал гэлдэгт ч юм бол Ираныг гэдэгт ч юм бол Ираны одоо тэр нөгөө жагсаал зөвлөм бол үндсэндээ бол баг намжих тийшээ бол хандж штэ тийм ээ. Тэгэл Twitter, Facebook тэгээ энэ дээр бол одоо нэг орчин үеийн технологи бол бас гол хөдөлгөгч хүч нь бол болоод байна штэ. Twitter, Facebook тийм ээ. Instagram гэл янз бүрийн одоо эдгээр ч юм бол одоо энэ гол хүч нь бол болоод байдаг. Тэгээд тэр сая бол Техран бол одоо тэрийг хаагаал үндсэндээ бол хөдөлгөөн бол бараг зогсож штэ. Нийгмийн сүлжээг хаасан. Тийм нийгмийн сүлжээг хааж байгаа. Twitter, Facebook. Тэгэхээр яг л залуучдын холбоо өрдөг. Тийм холбоо өрдөг. Одоо нийгмийн сүлжээнд бол залуусын дийлгэл байна. Энэ залуучдын ялгаагүй л. Манай нийгэмд ч гэсэн бас ялгаа байхгүй. Бид нар ч гэсэн бол бас асар тийм залуу үндэстэн байхгүй. Одоо манай хүн амын донд бол залуучуудын эзлэх хөв бол асар өндөр бол байж байгаа. Бусад орнуудтай харьцуулахад. Одоо юу барууны орнууд одоо энэ Япон гэдгээл одоо энэ Солонгос эднэртэй харьцуулахад бол залуучуудын нийгэмд эзлэх одоо тоо бол одоо асар өндөр байж байгаа. Эдгээр маань бол сайн төлөвшөөгүй учраас бол тийм савлгаа ихтэй. Улс төрийн сонгуулийн хүртэл бараг тоглолт явуулдаг. Улс төрийн сонгуулийн үр дүн хүртэл бараг л эднэрийн одоо шийдвэрэл одоо ингээд шийдэгдэж штэ тийм ээ. Савлгаа ихтэй нийгэм болж байж байгаа. Тэгэхээр ерөнхийлөгч Эрдоганы хувьд бас барууны НАТОгийн удирдлагуудчныг эмзэгдээд байдаг зүйл нь бол Оросын албаны улстай. Эдийн засаг худалдаа чиглэлээр хамтарч болж байна. Яагаад тэр Оросын системүүдийг буужингийн системийг аваад байна? За шүүмжилдэг штэ. Тийм. Турк бол юу байгалийн баялаггүй орон. За байсан гэсэн тэрийг магадгүй ашигладгүй гэж магадгүй. Би одоо сайн мэдэхгүй. Тэгэхээр Туркийн эдийн засгийн гол нэг том тулгуур бол ерөөсөө аялал жуулчлалын салбар. Жижиг дунд үйлдвэрүүд бол байж байгаа. Тэгээ хүнсний үйлдвэрүүд бол байж байгаа. Тэгэхээр Туркийн аялал жуулчлалын одоо юу гэдэг Туркт аялдаг жуулчдын одоо юу гэдэг баг 20-30% нь бол Оросууд бол эзэлж байгаа. Өөрөөр хэлбэл Орос жуулчд одоо тэр онгоц цунгасны дараа Орос жуулчд ирэхээ байхад Туркийн одоо тэр аялал жуулчлалын Анталия, Измир, одоо Бодрум гэл одоо тэр бүс нутгийн буудлын бизнес, аялал жуулчлалын бизнес эрхлэгчид бол үндсэндээ бол тун хүнд байдалд бол орж байгаа. Дээр нь бол Турк бол Орос одоо Украин гэл энэ зүүн Европын орнуудын одоо дахианы мах, хүнсний одоо юу гэдэг нохооны гол нийлүүлэгч нь бол байж байгаа. Тэгэл одоо хэдэн оны хямралаар зүйлээ Туркийн тэр дахианы мах тэр өвөрцийн фондорыг одоо хэлээр оруулахгүй хаахтал бол Туркийн хөдөө аж ахуйн эрхлэгчид бол бас их тийм хүнд байдалд орох гэдэг. Тэгэхээр бол Туркийн одоо юу гэдэг эдийн засгийн гол холбоотой одоо эдийн засагт нь одоо Оросуудын эзэлж байгаа хувийн нэмэр бол бас их. Гэхдээ Туркийн өөрийнх нь бас том компаниуд бол бас бий. Туркийн одоо том компаниуд гэвэл баруун Европт бол хүчтэй. Баруун Европт бол одоо юу гэдэг асар том үйл ажиллагаа явуулдаг. Голчлон одоо байрлал эрчим хүчний салбарт одоо гол үйл ажиллагаа явуулдаг. Тэр дундаа бол Оросд бол одоо Туркийн барилгын компаниуд, Украинд бол Туркийн барилгын компаниуд бол бас гол үүргээ том одоо юу гэдэг бизнесүүд эрхлээ явж байгаа. Тэгэхээр бол дэлхий бол нэгэнт хавтгай болцсон. Турк бол юу гэдэг баруун Европын холбоо гэхээс илүү Оростой илүү эдийн засгийн хувьд илүү ойртсон. Тийм учраас бол Европын холбоонд эсгээс илүү Оростой одоо сайн харилцаатай. За ер нь бол хар тэнгисийг дагсан тэр бизнес эдийн засгийн худалдаа энд бол одоо юу гэдэг гол үүрэг гүйцэтгэж байгаа тэр Орос. За тэр Стамбулын хоолоогоор одоо фосфорын хоолоогоор дамжуулаад одоо газар зундын тэнгист гарч байгаа. Энэ гарц дээр бол үндсэндээ бол Стамбулд Турк бол сууж идэг учраас бол Оросын хувьд ч гэсэн бол Турк бол бас тийм одоо юу гэдэг дунд хэмжээний ч юм уу жижиг хэмжээний одоо тийм түншүүл биш. Яалтчгүй одоо хамтрах том түншийн хэмжээнд бол очичлоо. За тэгээд сүүлийн үед одоо энэ ойрох дорндын одоо энэ хямрал энэ арабын хувьсгалуудтай холбоотойгоор бол олон улсын давцанд бол Туркийн байр суурь бол одоо асар өндөр түвшинд бол очсон одоо харагдаж байна. Тийм ээ. Өөрөөр хэлбэл Турк бол одоо бол Орос, Америк дэлхийн хүчирхэг G8-ийн одоо багтдаг энэ орнуудтай бол ер нь бол энэ тэнцүү хэмжээнд бол одоо ярих хэмжээнд бол Турк бол одоо сүүлийн үед бол очиж штэ. Тийм ээ. Тэр Астанагийн уулзалт гэдэг ч юм уу тэнд бол Америкгүйгээр асуудлыг бол бас шийдсэн байгаа байхгүй. Аюул сонирхолтой тийм ээ. Урд нь бол Америкгүйгээр тийм асуудал шийдэх зэвсэггүй бус нутагт зарлах тийм явдал бол үндсэндээ бол байдгүй байсан бол тэндээ бол тэр 17 оны 5 сард бол Астанад бол Орос, Иран, Турк гурав нь ирэлж байгаад одоо Курдийн нутагт бол цэрэггүй одоо тийм бүсийг бол бас ингээд зарлаад тэр бүсээ бол одоо хамгаалах тал дээр бол одоо өөрсдийн одоо инхийг сахиулагчдыг бол одоо тэнд бол бас аваач суулгаад ингэж нэг гэдэг бол олон улсын хэмжээнд бол бас нэлээд
нэр нөлөө нь бол асар хүчтэй өсөж байгаа нь бол харагдаж байна. Дональд Трампын ялангуяа ойролт орнуудын бодлоод төдийлөн анхаарахгүй байгаатай шалгуутай гэж болж байна. Зүгээр Дональд Трампын ойрох бодол Дональд Трампын ингээд гадаад болгыг зүгээр ингээд би бол тийм нарийн хэмжээнд судалдаг юм биш л дээ. Зүгээр ингээд фокуслаад харахад бол нөхөр бол ойролт орнуудын асуудал ер нь бол Ираны асуудал бол фокуслаад ах шиг байна. Яг тэгэхээр бол Ираны тэр 6 талт хилцээр бол одоо нүүбийн аюулгүй зөвлөлийн 5 тэгээд дээр нь Герман нэмэгдээд 6 талт тэгээд энд бол Ираны асуудал бол байгаа даа шүү дээ. Гэтэл бол одоо Америк бол одоо хүртэл тэр эдийн засгийн хориг нь бол тавиагүй одоо нэг гэрээгээр байгуулагдсан үүргүүд хүлээгээгүй. Гэтэл бол тэр нэг олон улсын зөвсгийн цөмийн байгууллагын ч юм бол одоо Иранд очиод Иран бол яг энэ 6 талт гэрээр хүлээсэн үүргээ бол одоо маш сайн биелүүлж байна. Цөмийн одоо тэр уран боловсруулах үйлдвэрүүдэд бол одоо хоригдуулж байна. За тэр боловсруулсан зарим уран бол Оросд нийлүүлэх ёстой шүү дээ. Тэрийг өөртөө ингээд маш сайн нийлүүлж байна. Ингээд бол Иран бол үндсэндээ үүргээ биелүүлээд байна. Гэтэл бол одоо Америк бол одоо энэ юунаас гарах энэ 6 талт гэрээнээс одоо Америк одоо гарах энийг ер нь дахиж авч үзэх гэсэн ийм асуудал бол ярьсан байлаа. За Америкийн одоо юу гэдэг нь тэр төрийн бодлогын бас залгамж холбоо гэхэд бол бас хайшаа юм тийм ээ. Одоо жишээ нь бол тэр Америкийн төрийн нарийн бичгийн Тейлорсон бол мэдгдсэн байл шүү дээ. Бид нар бол одоо Иракт бол алдсан юм аа. Обамагийн тэргүүлсэн одоо засгийн газар бол Иракт бол алдаа бол гаргасан. Бид нар тэр алдааг Сирд бол одоо давтахгүй төлөө бол ажиллаж байна эднэр гэдэг. Өөрөөр хэлбэл энэ чинь олон улсын бодлого төр бол өмнөх тэр бодлогын залгамж холбоо бол бас арай өөр бодлого бид нар явуулах юм аа. Америкийн уламжлалт тэр бодлогоос арай өөр бодлого явуулах юм аа гэдэг мессежийг бол юу гэдэг бас дэлхийн нийтэд өгөөд байна уу гэж хараад байна л да. За нэвтрүүлэгт ирж сонирхолтой ярилцлага өгсөн танд баярлалаа. Таны судалгаа шинжилгээний ажилд амжилтсая. За баярлалаа. За та бүхэнд амжилт хүсье. Сурвалж ярилцлагын манай ээлж дугаар өндөрлөө. Ирэх бям гарагт эргэн уулзъя.